Би ёс суулийн нөхцөлийн хувь чимгүүлэгч Батгуйг байна. Замны зүүн гар талд төр нийгмийн зөвлөлтөн Батгуй ахсны хүү гаан үлгэрсэн байна. Зүүн гар талд маань талигач явхан цэлмэг нар ирсэн байна. За тэгээ та бүхэн юу тухай ярих гэж байгааг бас гадарлалсан байх. Төрийн ордонд 2019 оны 5 сарын 17-ны өдөр Улсын хурлын гишүүн болсон Батгуй зурдаар нас барсан. Энэ асуудалд цагдаагийн байгууллагаас эргүү эргүү үүсгэж шалгаад 8 сарын хугацаа өнгөрлөө. Одоо болтол хэрэгцэлтэн шийдвэрлэгдээгүй байна. За, энэ өнгөрсөн хугацаанд талгачийн ар гэрийн зүгээс албан ёсоор ямар нэгэн мэдээлэл хийгээгүй. За, харин одоо хэвлэл мэдээллийн байгууллага гэх юм уу, сошиал ертөнцөөр янз бүрийн юмнууд явсан. Хэргийн үйл явцын талаар за хэрэг хаагдлаа гэсэн. За, нотлох баримтын хувьд гадны нөлөөгүй байна гэж зөндөө юм явсан. За, энэ бүхэн дараа гэрээний зүгээс хүлээстэй төвчөртэй хамцаа үүнийг гэсэн та бүхэн анзаарчсан байна. За, Монгол Улс анчлаа ботсон ч гэсэн бурхан болоочийн ясыг айн байн үндэл зүйлээд яриа тахын зохимжгүй. Нөгөөтөөгөр хуулийн байгууллага тодорхой ажиллаа хийж байгаа гэж бодож байгаа. Энэ чухалаар бид нэрс иймэрхүү албан ёсны мэдээлэл хийгээг байсан. Агц сүлийн үед бол одоо энэ хэргийн талаар улс төржүүлэх, улс төртэй утгах за зарим байлаа улс төрийн зорилгыг ашиглах юм байдал бол илт болоод ирлээ. Тэгэхээр бид нэг талаас бидэнд байгаа өөрт байгаа хүмүүс мэдээллийг та бүхэнд нэгдүгээр төргий. А хоёрдугаарт залгачийн аргийнхан бас өөрсдийн байр суурь илэрхийлье гэсэн зорилгоор хөлийн хурлыг хийж байгаа маа. За, юуны өмнө мэдээлэл өрөхөд миний хэрэгжих гэж байгаа зүйлүүд ер нь бол хөвлөмтөлийн хэрэгслэр өнөө хурлын хэлбэрээр зөндөө явсав. А одоо та бүхэн яг хэрэгжих явж байгаа өнгөлөгчийн амнаас нь хэмүү арай их сурвалжийн баталгаатайгаар нь сонсгож байна. За, нэгдүгээрт нь энэ хэрэг дээр шүүх эмнэлгийн бүрэлдэхүүнтэй багийн шинжээчний дүгнэлт эцэлж гарсан. За, энэ дүгнэлтийг дэлгэрэнгүй унших боломжгүй юм. Яагаад гэвэл энэ нэлээд олон хууц а тэгээд эмнэлэг зүүн үг хэллэг ихтэй учраас дэлгэрэнгүй бас уншиж танилцуулах боломжгүй байна. За, энэ дээрээс анхаарал татсан хэдэн зүйлсийг бас та нарт хүргье. За, дүгнэлтэн дээр ингэж бичигдсэн байна. Талигачийн баруун нүдний чиглэлд хүч үйлчлснээр зохион цус хуралт ухраан дээр таны хугарал үүссэн гэж байна. Баруун нүдэнд нь бол хөхөрл хавдал үүссэн байна. За, дараагийн дугаарт талигачийн задлан шинжилгээний явцад хүзүүний зүүн хажууд долоог үрчих нь 0.5 см-ийн урттай улаалт үүссэн. За, энэ бол яг боолтын улмаас үүсч болдог улаалт л та. За, дараагийн дугаарт энэ хөвлөлтөл ертэс бас их явсан шүү дээ. Залгачиг одоо өвчний улмаас ухаан алдаад умчлаа энэ тэрэ гэсэн юм. Цус аравчлаа гэсэн юм. За, дүгнэлтээр бол өвчний улмаас цус арваагүй. Цус арвалт нь бол өвчний болон гэмтлийн гаралтай гэж байдаг. Үүнд бол одоо гэмтлийн гаралтай цус арвалт тархинд үүссэн байна гэсэн дүгнэлт гарсан байна. За, шүүх эмнэлгийн дүгнэлтийн хувьд юм. Дараагийн дугаарт энэ хэрэг дээр Улсын хурлын нэр бүхий гишүүнээс полиграфийн тест авсан байгаа. За, полиграфийн тест гэдэг та бүхэн мэдчихэж байгаа. Энэ бол тэр үнэн хутлыг шалгах багж байгаа. За, энэ дүгнэлтийг та бүхэнд уншиж сонсгоё. За, дүгнэлтээр асуусан асуултанд хариулахдаа сэтгэл санааны хувьд гин буруугийн төгшүүрийн мэдрэмж өндөр
гэсэн магадлал гарсан. За би дахиад унши энэ ардаа. Асуусан асуултанд хариулахдаа сэтгэл санааны хувьд гим буруугийн төгшүүрийн мэдрэмж өндөр гэсэн. Ийм полиграфийн тестийн дүгнэлт гарсан байна. За дараагийн нэг мэдээлэл маань бол энэ эргийн газрын үзлэг хийх явцад талигачийн өөрийнх нь ашиглаж ирсэн гар утсыг хураан авсан байдгийн. За уг гар утсыг хурааж аваад үзлэг шинжилгээ хийгээд буцаад хохирогчд хүлээлгэж өгсөн. За хохирогч гар утсыг хүлээж аваад шинжилгээний дүгнэлттэй танилцахад гар утсан дээр ямар нэгэн мэдээлэл байгаагүй. Юусе үйлдвэрээс гарсан factory receipt гэж ярьдаг шүү дээ. Бид нэр үйлдвэрээс шинэ гар утс судалдаж явахд ямар байдгүй яг тийм бол болсон байдалтай байсан. За шинжилгээний дүгнэлтээр ч гэсэн энэ гар утсанд ямар нэгэн мэдээлэл байхгүй түүнийг сэргийх боломжгүй байна гэсэн дүгнэлт гарсан байна. За дараагийн дугаарт хэрэгээ шалгах явцад хохирчийн ар гэрийнхэн лөө за нэг нэр бүхэн итгээд мессеж үтсэ. Хэргийн талаар би үл үтсэ. Харсан. Надад 13 секундын бичлэг байгаа. Энэ мэдээллийг шалгах явцад за нэг хүн тогтоогдсон. За тэр хүн бол одоо энэ хэргийн талаар бол би мэдэхгүй хараагүй гээд өөр хэрэг шалгадчихж байгаа ийм байдлаар явж байгаа юм байлээ. Цагдаан газар бол энэ асуудлыг бол шалгаж байгаа юм байлээ. Энэ бас эргэлзэх асуудал. За мөрдөн шалгах ажиллагааны явцад бол өөр бусд янз бүрийн асуудлууд бол байсан. Ялангуяа шүүх хэмлэлтэй холбоотой. Задлан шинжилгээ явуулахын өмнө ажиллагаачийн аргагийн зүгээс эмра аппаратанд оруулъя. Эрэмтгэн зураг авахуулъя гэхэд шүүх хэмлэл хүлээж аваагүй. Яаралтай гэсэн юугаар шинжилгээнд орсон байсан. За шинжилгээний явцад янз бүрийн одоо онш шинжилгээг оншийг дутуу тавьсан, шинжилгээг дутуу хийсэн юмнууд бол тогтогдсон. Одоо бид нар бол эрхийн хатаг дүнлэлтэй л танилцж байгаа шүү дээ. Дүнлэлтэй танилцхад л тийм байгаа. Гар утасны хувьд цагдаагийн байгууллага гар утсан дээр шинжээч томлохтой. За ер нь бол одоо мөрдөн шалгах ажиллагааны үйл явцд бол эхлээд гар утсны гадаргуу дээр хурууны хээ байна уу? Гадаргуу дээр нь ямар нэгэн биологийн уулмөр байна уу гэдгийг бол одоо шинжилгээнд явуулж тогтоох хэрэгтэй. Гэтэл түүнээс өмнө дотор нь юу байна вэ гэдгийг дээр нь шинжээч томлцсон. Уг нь бол энэ хоёрын байр одоо юу гэдэг ажиллагаа дараалал эсвэргээр байх хэрэгтэй байсан. Мэдээж доторхын үзхийн тулд энэ чинь гадаргуутай харьцшил таарна. Тэн дээр байгаа биологийн уул мөр хурууныхыг арилгах боломжтой. Иймэрхүү мөрдөн шалгах ажиллагааны зөрчилх юм уу? Эргэлзээ бүхий байдлууд байна аа. Эндээ та бүхэнд бас нэг бодиттой мэдээлэл өргөхээр энэ хэллийн уулыг зарлаж байгаа гэдэг юм одоо. Дахин хэлж байна. За одоо гаан хүлэг өөрийн байр сууриа илэрхийлнэ. За сайн байцгаана уу. За та бүгд энэ өдрийн мэндийг хүргэе. За бас өөрийгөө дорчхон танилцуулах хэрэгтэй хөвчөд чинь. За намайг Батгуугийн гаан хүлэг гэдэг айлын ууган хүү. За миний баруун гарт сууж байгаа энэ охин бол миний одоо эмэгтэй дүү Цэлмэг Батгуугийн Цэлмэг гэдэг одоо дүү маань. Өнөөдөр бид хоёр бас бид гурав бас өнөөдөр хөвлөө баг хурл зарлаг нь бол одоо бид хоёр бол ерөөхдөө гэр бүлээ төлөөлж одоо хамгийн анхны одоо альби усны мэдээлэл бас хийж байгаа маа. Урд нь одоо ингээд 8 сар өнгөрлөө. Өнгөрсөн баасан 2017 онд бас 8 сарын хугацаа гэж өнгөрсөн байна. За 8 сарын хугацаанд бид одоо маш их төвчээртэй ажиллаж суулаа. За ер нь бол 8 сар гэдэг бол
маш урт хугацаа. Бидний хувьд бол одоо бас нэлээд хүндхэн өдрүүд бас өнгөрч байна да. За тэгээд одоо тэнд эмээ маань байна, өвөө маань байна, хүчин настай усуд. За ээж маань одоо бүгд бас ойлгож байгаа болгоо бод тэрийг бас яриад чирэггүй бах. Хамгийн гол нь одоо дөрөв настай үлдсэн одоо манай баг дүү байна. Битгээд бас л хүндхэн байдалтай, хоол ундаа идэж чадахгүй. Имэрхүү байдалтай бид нар бас 8 сарыг одоо ингээд өнгөрөөгөө байж байна. За өнгөрсөн 2019 оны 5 сарын 17-нд бидний хувьд бол маш хэцүү, маш том хар тул бүлдээсэн ийм өдөр байлаа. Ийм өдрийг одоо хэзээч одоо бодож төсөөлж ирсэнгүү. Цаар бол сав сар бол аман өглөгрөөсөө гараад ажилдаа явсан. Өдөр ортон дээр хурлтаа байсан. Ажлын хэсэг хурлтаа. За тэгээд төрийн ордон, төрийн тусгай объект, төрийн хамгаалалттай газар ажлын цагаар алдан үр нүгэлт гэж явж хаад ордонд орсон буцаж гарч ирэв. Бид нар бол энийг гадны нөлөөтэй гэж шууд үзэж байгаа. Энэ бол гадны нөлөөт. Яа хараг. Өндрөөс унсал гэж байгаа юм. Баруунууд хөгөрч хавдсан. Зүүн талаараа унсан байгаа шүү дээ. Тэгэхээр зүүн талын унсан нүд бол ягаач. А унаагүй талын баруун нүд бол тэр хэсэгтээ нэлээд том хавдартай. Ийм эс. За дээрээс нь сая бас манай өнгөлж ярьлаа. Хүзүүндээ гарсан дээр улаалт бол ерөөсөл ойлгомжтой шүү дээ. Заамталтын бол бас одоо улаалсан тийм улаалт байна. Өндрөөс унсан хүн хүзүүндээ тийм заамталтын өөртөө байх уу? Би бол энэ дээр итгэхгүй. Энэ бол бид ер нь ямар нэгэнд амьдраад байгаа юм бэ? Амьд явах баталгаагүй болчихсон юм шүү. Амьд явах баталгаа байна уу? Одоо бид та бүхэн ч гэсэн одоо ихэнх л одоо бидний үеийн залуучууд гэх шиг бид нар цаашдаа яаж амьдрах вэ? Төр нийгмийн сэтгэлтэн, их хурлын дэд дарга, засгийн газрын гишүүн гуруудаа, их хурлын гишүүн гуруудаа хийжсэн ийм хүн төрийн ордон дотор, төрийн тусгай хамгаалалт объект ажлын цагаар шүү. Амь насаа алдсан байна. Тэгэхэд одоо голомжинд алхаж яваа жирийн иргэд бид одоо яах вэ? Ийм хэргийг ийм юм болчоод тахад 8 сарын хугацаа өгөөд бид нар ямар ч шийдэл гаргаж ирсэнгүй. Тэгэхэд жирийн ард иргэд дээр хүм тохиолдол одоо би одоо ойлгохгүй юм. Яаж одоо гойдол болохгүй. За тэгээд ямар ч хэлсэн би бас түрүү хэлсэн одоо бидний хувьд бол өнгөрсөн 8 сар бол маш хүнд байлаа. Аавыгаа санджин. Бүгд баг дүү маань одоо бас одоо дуу шунж хахаа бас сүүлийн үед бас л бид нар санаа зовоод байж байна да. Гэтэ ямар ч сан төртөө ус, Монгол улс төртөө ус, шүүх засгалтай ус. Хөлийн байгууллага энэ аавын энэ асуудлыг хэргийг одоо хурдан яралтай үнэн зөв шидэж өгөөд бид нар итгэлтэй, найдвартай итгэл алдраагүй хүлээж байгаа. Бид аавыгаа маш их санаж байна. Маш их өгүүлж байна.
эмээ өвөө маань өдөрт аавын минь зургийн өрт. Олон цаг сууж зөлбөрч. Ээж маань насаараа ханилсан хэнаа алдаж. Сэтгэл нь шимширч. Дөрөв настай дүү минь аавыгаа нэхээд хоолноос гарсан. Битгэрч байна, үнэхээр битгэрч байна. Орой ороод ирэх юм шиг санагдаад аав нь ороод ирлээ гэд ороод ирэх юм шиг санагдаад хаяа чихэнд сонсогдоод байна. Бид тэгтээ аавынхаа амийг нэхэх болно. Шудрагсны төлөө тэмцэх болно. Хүчтэйсэн тавхан баярлаа. Оо. Дааж байгаа. Бача би нэг юу вэ? За хамгийн сүүлд одоо хамгийн сүүлд даавчлаа. За хамгийн сүүлийн удаа аавынхаа зургийг би бас нэг дарсан.